Улсын хурлын дарга ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлаас 2023 оны 1-р сарын 20-ны өдөр батлсан олон нийтийн сүлжээнд хүнийхээ хамгаалалт тухай хууль болон дагалтан гарсан харилцаа холбооны тухай хууль, нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль, кибер аюулгүй байдлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалалт тухай хууль нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хууль өөрчлөлт оруулах тухай хуулиудад Монгол Улсын хэрэглэж 2023 оны 1 сарын 30-ны өдөр бүхэлд нь хариг тавьсан. Хуульцсан байнгын орон Монгол Улсын их хурлын чуулганы уралдааны нэгэн тухай хуулийн 88-р зүйл заасан журмын дагуу 2023 оны 3-р сарын 15-ны өдрийн уралдаанаараа Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилцлээ. Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг байнгын орооны уралдаанд ерөнхийлөгчийн тамийн газрын дарга Содоатар танилцуулсан болно. Байнгын орооны уралдаанаар Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилцгүүд Улсын их хурлын гишүүн сандаг очир хуулийн төслийг босруулах хилцэн батлах явцад иргэд олон нийтийн оролцоог хангаагүй. Мэргэжлийн болон сулгааны байгууллагаар хилцүүл санал аваагүй нь хориг тах хүндэс болсон тухайд дурдаад олон нийтийн сүлжээнд хүний эрхийн хамгаалалт тухай хууль нийгэм зайлшгүй хэрэгцээтэй төдийгүй иргэд цахим гэмтэргийн хохирч болж байгаа учраас иргэд олон нийтийн оролцоог хангаж Эрдэнэтэн судлаач иргэний нийгэм байгууллагын саналыг авч дахин батлах зүйтэй талаар үг хэлсэн болно. Байнгын орооны хурлаанд орсон гишүүд санал нэгтэйгээр буюу 100% саналаар олон нийтийн сүлжээнд хүний эрхийн хамгаалалт тухай хууль болон дагалтан гарсан харилцаа холбооны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хууль нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалалт тухай хууль нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хууль өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хүлээн авах нь зүйтэй гэж үзсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ олон нийтийн сүлжээнд хүний эрхийг хамгаалах тухай, харилцаа холбооны тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай, кибер аюулгүй байдлын тухай хууль нэмэлт оруулах тухай, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль нэмэлт оруулах тухай, татварын ерөнхий хууль өөрчлөлт оруулах тухай хуулиудад бүхэлд нь тавьсан Монгол Улсын ерөнхийлөгчийн хоригийг хилцсэн талаарх хууль зүйн байнгын орны салд өнгөлтийг хилцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.